Монгол гэдэг зоригтой эрчүүд нь зодгон дээрэн өсөж зогсоогоороо нөхцдөг зоримог сайхан эх орон. Монгол гэдэг тэнгэр нь цэлмэг, тэгш тал нь цэлгэр, тэмж суугчд нь цэмцгэр, тэв дэлхийд хосгүй сайхан эх орон. Монголын дуу гэвэл моторын дуу биш. Морьтон залуусыг уяраасан мойлохар нүдтэнгүүдийн дууг Монгол гэдэг юм. Монголын дурсгал гэвэл мөнгө баримттай шохон бэрэмэл биш. Мөрн бусраагүй цуван зам дээр мөнгөчөн үлдсэн хүн чулууг хэлдэг юм. Эх орны минь уужим нүдэн бэлчээл гэж эсэг игрийн хойморт идей зооглох гэж эртний Европын эртээ зөрөгтэй жуулчид альсан төлөөр ангаж явсан мөр бий. Эн чин эзэнтэй. Эзэн нь эртээ чадaltaй. Эртнээсээ эцэгтэй өвгтэй. Хадан дээрэн бичгтэй, хадган дээрэн өрөөлтэй, хаан ч Монгол гэдэг нэртэй хангар их орон шүү. Бөмбөрцөг минь чи хоёр хүнээ хөтлүүлсэн бөөр алгүний шиг гайханхан зогсохдоо бүх төргөн уйлттай жижиг мөрөн сольж мөгшгүй галын дэргэд хүрэл нүрэн гийж бөө мөрөглийн аяс хүчит элтэн далайсан мөхтгөр толгойд Монгол эрх хүний тухай сонссон уу? Ахвай баян байгаль та эзэн хүн шиг сэлэг үйдэж агаар усны тунгалагтан эрүүл чирэг өсгөөж алтан талыг алдалсан уртын дугаан зохиож аюул тэврэхийг далдалсан уртын түүхээ бүтээж аран залуу ангалыг шаширдэж байгаа дүл шиг асан дурлцсан сэтгэлтэй нүүдэл жомгийг дурсан уу? Аран барааны газар сурдах мордын түрэ агарландан хашлах нисэх сумны уухай асрын өмнө дэвх хүчит бүхийн гоншин асглын битээхэн хош хончин бүсгүй хоолой айргийн сүнгийн дэргэд хвай дэмбэг сонсно уу? Үгүй биз дээ, бомборцог минь, бомборцог минь. Үе цагийн шуурганд чичрэн дагж ингэргэж үхэр бууны дуунд чихний хингэрийг хагарч үе мэнгэлтэй Европын үгэнд хаяа хууртаж өсрөн дэгдэх пуужингийн үнсэнд хаяа булуулж үеийн мөртөө бөмбөрцөг минь эргэж хөргөж байна уу та? Тэгвэл Монголын тухай сонс. Тэр чинь энд байна. Тэнгэрхэн талаас ургаж төрсөн тэнэгхэн хүн шүлэг бичиж байна. Сонс. Ард түмэн түүх хоёроо. Алтанхан өлгийн нутгаа. Алдар суугийн магтах гэж алаг өрнө болж төрлөө би. Солгой бүрүүгүй дээр төрий барьдаг цуурхал. Сонин сурвчдаг бүхнийг уйлсан магтдаг үгс. Сохорлоон зоосны чүнгүй байхад бид содон чихтэй мордороо тэнгис далайг хараач. Соён бун үсгтэй дугаарaan даян дэлхийг сэрээж. Сонгоны суяа хэлбэрт авир наман гайхуулсан юм. Хожим нь тэр номны хөвч хүчийг хэмжиж, холын холтсох сум юуг нь шинжиж. Хой дорны мэрэгэн цад буурал Целковский 20 хэдэн жилийн цуд ажлаа үлдээж холбоот Орос улс тэрний Грецийг биелүүлж хотод дэлхий даяар Гагарин хүүгээ мандуулсан юм. Монгол гэж байсан ч юм уу, байгаа ч юм уу, байх ч юм уу гэж барууныхан ярьдаг ойлгодог. Тэгвэл тэр Монгол гэдэг чинь байсан юм, байгаа юм, байгуулах гэж хичээлээ бид байгуулсан юм, байгуулахаар барахгүй, багтуулсан юм. Байх байхдаа баргийн та нар биш ээ. Баатрууд байсан юм. Баатруудыг та нар мэдэх үү? Нар сэлхэн номгшсон нүүдэл жомгийн цуваанаас нас залуу баатрууд модон дүүжин торнож 80 улсын хэрмийг өдтэй сум шиг давж навчин хэлбэрт сумаар өрн дорныг зөөж 8 түмэн сэлүүртэй хүлэг онгоц дархлаад наран усын хил рүү сэлж овсон түүхтэй. Алтан шаргал тоногтой зандан суудал налайж арман цагаан хуруунд очрол мазгэлцуулсан Арабын шахын өмнө дэлхий бүхэлдэж байхад Арьсан цамцан дээрээ мулган дээлгдэрч аригд бидрүүн гартаа ил дамбруулдахад анч манчны баатар хүү арчаад өнгөрсөн түүхтэй. 800-ны өмнөх суут монгол хүн тэр нарийн ширмөнгөлм дээр гандруу жиж намархан чирэг мөрдийнхөө хурдлан дээр бүхийж наран шингэх зүг рүү суран бугуйг шидэж нам тэр түүхтэй Парисын алтан цамхыг уураглаж нааш тааш анхуулан татаж явсан удаатай. Засгийн сүр гэдгийг дэлхийд тэгэхэд ойлгосон юм, зарлиг тушаал гэдгийг Европ тэр тухай ухаарсан юм. Загас ихтэй хэрлэнгийн замгүй натаарсан сэрм зарих хотын элтийг хугацхыг үзсэн юм. Залуу баатар Тэмүүжин сансан санаа тэгж замбуу твийн элгэн дээр хүн чөлөө болж үлдсэн юм. Монгол ингэж морьтойгоо, нумтайгаа, хөшөөтэйгөө, чулуутайгаа, хөндөшгүй тэр эрхтэйг, хөндөшгүй бац зоригтойгоо хөвчин дэлхий дээр хөл дээрээ бац зогсож үлдсэн юм. Овтой мэн шиг огтоор худалдаж, Орос орн шиг нийслэн галдуулж, тэртээ Америк шиг тэнгүүдийг тэгэж төгсөөгүй юм бид. Утаан дунд ч морьтойгоо явж, усан дунд ч хувцастайгаа сууж, ууж идэхтэй ч дуулахтайгаа байж, унтаж нойрсохдоо ч гүйхтайгаа гэвч. Өөрсдийнхөө эрхийг өөрсдөө үүдтэй сумаар харгуул болсон юм. Өөрсдийнхөө гүрнийг өөрсдөө өдөр шинэгүй хайрлан сагсан. А чавс энэ гүрний үлдсэлтэй эрх чөлөөний дуунд хөөрч эрх захгүй уяалан эрх хүүхд шиг хонгочж байна юм. Цагаан мөрл улаан зардмал зам гүүр цамх захилгаан хүч нүүрс тэрэ цаас харандаа бууз цоор автобус такси онгоц чих шиг араада төвлөн кино чих шиг адгийн наазахт нь уруулын будаг алт цамц ирээн өмдөр гойлолж Монгол гэр төрсөн яруу найрагч морин төөрийнхэн аялхан дүүргөөр эцэг өвгдийнхөө нэрийгч дурсах эх мэдлэггүй хавчигдаж байна. Орос орон Петр хааныг оморхон магтаж Москваг шатааж дурсан нь Наполеоны Монголын алдрыг дуулж байна. Дэлхий дахинараа нээцгийн соёлыг устгасан дээрэмчин Испани үлдэгдэл Кубыг өнөөдөр магтаж байна. Альфийг давж Европ руу атаклж байсан сурвыг алдар хүндийн хуудсанд алт мүсгээр бичиж байна. Тэгвэл бид яагаад Тэмүүжнийг дурсах нь битгий эцсийн эцэст хүлэг мөрөөнч анхирлэн дуулах эрх мэдлгүй болов уу? Дэлхий дахинд түүхэнд төрийн дөрөв босгосон дэглэм сайтай цэргийн төмрийг нэг үүсгэсэн тэргүүн жанжин Чингисийн мэндэлж төрсөн газар Тэмүүжин хасар хоёрын тоглож өссөн нутаг Дэлүүн болдгийн нараасан онгийн усан ширгээгүй байна. Дээд хадан овголсон овг үндэстэн устаагүй байна. Устаагүй тэр үндэстний өрн болсон би. Ураг сайхан Монголынхоо алдар түүх хоёрыг уур бахархал хоёроороо гүлчүүр хүлхэн дуулж байна. Улаан бүс нүртэй малгайтай цагдаа нэрийн дундаас удам хожин үрстэй Монгол сэтгэлээрэн хүрэх гэж уулшигнийхэн уран суцыг тасартлаа би дуулна. Магтан дуулж байгаа миний сайхан Монгол мандтгаагаар дүрсэн улаан лооцон дээр байхгүй. Мянга хайт өндөр барилгын цагаан тавхинд байхгүй. Машин тэргүүлсэн бэлтан дотор байхгүй. Маяг ихтэй хувцсан дөргөж бодомл толгойд байхгүй. Маш болбро хөгжмөн дэргэх болбрай хөлөнд ч байхгүй. Үнэн хайраа өгсөн миний сайхан Монгол үдийн наранд нарах халахын талд би үзэгсэн гоо төгөлдөр Монгол дээшэнд би уялзах салхин дэргэх өөрийн үзүүрт би өсрөн дэгдэх мөрний дөрвөн түүрэнд би энэ үнийг би дуулах гэж аргалан галын хажууд эсгийн гэрийн зайд анхичин төрсөн юм. Аргалын галт төрсөн. Эсэг гэрийн дотор ийм агуй заншилтай өвөрмөц үндэстэн байдаг юм. Энэ бол Монгол. Энэ үнээс ч хойш Монгол, Монгол хэвээрээ мандаж байх болно.